有呢。ямар тоглоом? одоо хоол гэдэг. ямар тоглоом аа? одоо хоол. ийм бит тоглоом явуулаарай гинэ золоо. зөө. ээ чи тэгээ хоол болгочих юм аа. харагдаж байна. Араа ор болгаад кирисэл болгаад. Унаа штэ одоо унаа. Унаа штэ. Нэг санаа авсаа гэж ингэж болгосон. Гэхдээ энэ дараа нэг өдөр нэг санаа авсаа гэхдээ хоёр санд нийлж байгаа гэний юу гэх юм. Анаас санаа